Сайн байна уу? Тооц модох математикийн ээлжид видеог оруулж байна. За энэ удаа бүгдээрээ нэг хөшигчийн функц зүгээр илэрхийлэгдэг нэг хөшигчийн алгоритмчлэгийг шийддэг нэгэн арга бол хэрчмийг тадлан хуваахын талаар үзнэ. Төрүүчийн хичээлдэр бүгдээрээ нэг хөшигчийн алгоритмчлэгийг боддог ямар аргауд байна? За яагаад тэдгээр аргуудыг хэрэглэх сонгох шалтгаан болдог тухай тодруулах талаар үзсэн. За нэг хөшигчийн алгоритмчлэгийг маань өөрөө тохиолдол боддог нэгдсэн арга байхгүй учраас түүнийг ойролцоогоор боддог ойролцоо тооллын аргуудыг тооцооллын бусад аргуудыг ашиглах тухай үзээд за төвөөх өрөөнд бодлого маань ямар байдлаар томьёологдож байгаа вэ гэдгийг авч үзсэн. За энийг эргээ цааны. Тэгэхээр АБ хэрчим дээр тасралтгүй за функц өгсөн байг. Тэгээд тэр функц хэвэл тодорхой функцээр илэрхийлэгддэг тэгшцгийн шийдийг олох даалгавар оногдсон байгаа. За ингээд ийм бодлогыг бодоход бид нарт математикийн ямар суурь мэдлэг хэрэг болох вэ гэхээр дундаж утгын тухай теорем гэдэг юм. Теорем хэрэг болно. За АБ хэрчимдэр өгдсөн тасралтгүй функц өгдсөн байг. За ер нь бол энэ тасралтгүй функц байхад цааш нь бол энэ бодлогыг бодох боломжтой. За нэмэлтээр тохиолдол монтон чанарыг нэмж өгсөн байна. За тасралтгүй байхад бол энэ заавар монтон гэдэг чанарыг бол зарчмын үед бол хасчихад болох боломжтой. За ингээд А Б гэдэг энэ хэрчим буюу энэ утгын мөч юм тодорхой хэсгээс тодорхой нэг утга авахд яг түүнтэй тэнцүү байх утга өгөх ийм аргумент бол АБ хэрчим дээр заавал олдно гэдэг юм теорем байгаа. За энийг төсөөллөд тайлбарлавал АБ гэдэг хэрчим дээр ингээд яг тасралтгүй юм функц байд тодорхойлогдох юм жийн. Тэгвэл энэ АБ цэгийн дээр функц юм бат буюу энэ утгын мөчийн дундаас ямар ч цэг авсан утга авсан яг түүнтэй тэнцүү утга авдаг тийм хөсгч буюу аргументийн утгыг АБ хэрчмээс заавал олдно гэж ингэсэн үг. За энэг маань нөгөө тэгшлэлтэй мань яа хад бүтэх бай. Тэгэхээр ямар нэгэн функцийн хувьд за бид нар бол f от x тэнцүү t гэдэг тэгшлэл бодох гэдэг. Тэгэхээр функц нь АБ хэрчмээр тасралтгүй бөгөөд за хэрчмийн төгсгөлүүд дээр эмгийн хувьд ялгаатай байдаг. За f от a-н тгээс багвал f от b-н тгээс их байдаг. Нөгөө талд нь f от a-н тгээс их байвал f от b-н тгээс бага байдаг ийм функцийн хувьд дундаж утгын теоремсоор f от x тэнцүү t буюу тийм энэ нэг тэгшлэгийг үнэн байлгадаг тийм зэгвэл а б хэрчим дээрээс заавал олдно гэсэн үг дундаж утгын теоремсоор. Өөрөөр хэлбэл бид нар яах вэ гэхээр f от x маань а б хэрчим дээр тасралтгүй бөгөөд хэрчмийн төгсгөлүүд дээр тэмдгийн хувьд ялгаатай нэг нь элэг нөгөөтгэн сөрөг утга авдаг л байх юм бол энэ функцээр илэрхийлэгдэх f от x тэнцүү t гэдэг тэгшлийг хангах ядаж нэг шийд энэ АБ хэрчим дээр заавал оршин байна гэсэн үг. За тэгвэл энэ шийдийг яаж олох вэ гэвэл энэ АБ хэрчим маань өөрөө яг тодорхой урттай байгаа. Тэгвэл энэ АБ хэрчмийг төгсгөл хэрчмүүд тооч. Эхэн тэг тооч. Тэгээд эндээс хэрчмийн төгсгөлүүд дээр тэмдэг нь ижил байдаг тийм хэрчмүүдийг нэг тэмдэг нь ижил учраас тэр хооронд шийд оршин байх нь ч бүгд оршин байхгүй ч бүгд. Тэгэхээр тэр хэсгийг хасчих. Гацаагүй яг хөөхлөр хуваалтын аль нэг хэрчмдэр
нэг нь эрэг нэг нь сүрэг юм уу тэмдгийн хувьд ялгаатай тийм утга тавдаг тийм урт хэрчим заавал олдох байхгүй. Тэгэхээр нөгөө дундаж утгын теоремсээр тэр хэрчим дээр заавал манай шийд функц шийд нэг шийд тэгшлийн нэг шийд оршин байна. Тэгэхээр түүнийг олох учраас бусад хэрчмүүдийг нь хайж хэлэх гэсэн. За инг замаар яг хөвлөөр энэ үйлдэлийг давтах замаар хэрчмийнхээ уртыг хангалттай богиносгоод ингээдлэр манай нөгөө хэрчим маань нөгөө бидний олох ёстой шийдийг тал талаас нь шахаа гаргаад байгаа гэсэн. Ингээд шийдийг олдог ийм аргын талаар үзэх гэж байна. За хэрчмийг таллан хуваах гэдэг нэрийн томхоод. Сая би хэлсэн хэрчмийг хэд хэдэн хэрчмд хувааж байгаа. За энэ хэрчмүүдэд манай шийд оршин байхгүй, энэ хэрчмдэр манай шийд оршин байгаа юм байна гэд ингээд хэрчмийнхээ уртыг богиносгоод нарийсгаж явах боломжтой. Тэгэхээр энэ удаа бол яг гэж нөхөр яг хэрчмийн хоёр тэнцүү хэсэгт хуваачиа. Тэгээд хоёр тэнцүү хэсэгт хуваахлаар аль нэг хэсэгтэр нь манай тэгчлийн шийд оршин байх боломжтой. Тэгэхээр нөгөө хэсгийг хасчих гэсэн. Ингээд хэд хэд хуваах боломжтой ч гэсэн яг хоёр тэнцүү хэсэг хуваах ийм хөдөлбөрийг сонгож байгаа энэ арга учраас энэ нэрс нь бол хэрчмийг таллан хуваах гэдэг ийм арга байгаа. За үндсэн зорилго нь бол яг хэрчмийн төгсгөлүүдээр тэмдэг нь ялгаатай байдаг буюу манай шийд оршин байх тийм илүү богино хэрчим сонгож авах ийм л арга байгаа. Геометр тайлбар нь бол за хамгийн анх өгөгдсөн хэрчим маань бол А Б хэрчим ба энэ хоорондоо шийдийг хайж олох гэж байгаа. За ангийн тулд яг үгээр хэрчмээ таллаад хоёр таллаад хуваачиа. А-аас X1, X1-ээс B хүртэл. За ингээд X1 B төгсгөлүүдээр тохирвол функц маань ижил утгатай байгаа ч энэ хооронд манай шийд оршин байхгүй. Тэгэхээр А X1-ийн хооронд манай шийд оршин байх боломжтой. Энийг хараа богино тохиолвол А2 B2 гэдэг хэрчмэд үзчихье. За энийгээ дахиад хуваалаа. За тэгээд AX1 дээр нь F(x)2 бол одоо тохиолвол ижил тэмдэгтэй учраас энэ хооронд манай шийд оршин байхгүй. A1 X1 хооронд манай шийд оршин байхгүй нэ гэд. За гурав дахь хуваалтан дээр бол A3 B3 гэдэг бол оо ийм хэрчим өсч जैन энэ хэрчим өсч जैन гэдэг ингээд хэрчмийн богиносгоод явж байгаа ийм арга байгаа наа. За тэгвэл энэ хэрчмийг яаж сонгох вэ? Тэгэхээр сая анзаарсан бол энэ хуваалтын мөрөнд манай хэрчмийн богиносгохлоор хэрчмийн аль нэг төгсгөл өөрчлөгдөж байна. Тухайлбал эхний алхам дэнд баруун төгсгөл бэ төгсгөл нөрслөж гэсэн бол хоёр дахь алхам дэнд зүүн төгсгөл нөрслөж. Хэрчмийн төгсгөлийн айлын зэвэл өөрчлөгдөж байгаа гэсэн. Тэгэхээр анх өгдөг байгаа хэрчмийг A0 B0 гэж дугаарлачих. Тэгэд энэ A0 B0 гэдэг энэ зэвэл дээр яг манай функц маань тэмдгийн хувьд ялгаатай утга авдаг үйл энэ хэрчим дээр манай цэг заавал байна. Тэгээ энийг тодорхой алхмуудын тосломжлогоор ингээд хэрчмээ богиносгоод байна гэсэн үг. Тэгэхээр хэрчмийн аль богиносгох аль шатанд ерөөсөө тэр хэрчмийн төгсгөлүүд дээрх цэгүүд яг утгын хувьд ялгаатай байх тийм нөхцөлийг хангаж явах тийм хэрчмүүдийг сонгож авах гэж байна. За тэгэхээр энэ хэрчмийн зүүн төгсгөл буюу А цэг ямар хөдлөх вэ гэхээр нөгөө шинээр үүсгэж байгаа нөгөө хэрчмийг дунд цэгийг сонгоод авахд тэр маань яг анхны зүүн төгсгөлийн А цэгтэйгээ яг эсрэг тэмдэгтэй байгаа тохиолдолд А цэг хөдөлгөхгүй. А ижил болчих юм бол А цэг заавал өөрө хөдөлж дундлын цэг рүү шилжиж очих учиртай. Яг үүнтэй адилаар яг хэрчмийн дунд цэг маань Б цэгтэй маань төгсгөл дээрх функц утгатай нэг ижил тэмдэгтэй болчих юм бол тэр дунд цэгээс Б цэгийн хооронд яг манай функц шийд оршин байхгүй учраас Б цэг өөрөө хөдлөхөөс аргагүй бол энэ ингээд хэрчмийн сонголтыг хийж байгаа гэсэн үг. За
Яг энэ процессыг дэлгэрэнгүй нэг жишээн дээр авч үзье. Тухайлбал x-ийн кубээс хасах нь 6x-ийн квадрат нэмэх нь 2 тэнцүүтик гэдэг юм. 3 квадрат 3 гүшүүнд байна. Энэ тэгцлийн шидийг 2-оос 3 завсарт тааж болох юм тайлбар бид нарт ирсэн байна. За графикаас зурагаар ингээд харах юм бол энэ бол 3 шидтэй байгаа. Тэгэхээр квадрат 3 зэрэг олон гүшүүнт бол 3 шидтэй байх боломжтой байна. Тэгээд бидний хувьд л яг нь 2-оос 3 завсарт байдаг нэг л шидийг олох нь л дээ. За куб тэгцлийг боддог томьёо ашиглаад олох юм бол заа ийм 3 шийд гарах нь байна. За зарчмын хувьд бол яг хөглөө энэ шийд нь бол энэ төгсөлгүй систем бутархай үүсэх боломжтой учраас нөгөө тооцоо бодох, тоймлох за тодорхой хэмжээний алдаа гарахыг зөвшөөрөх энэ үүднээс тохол энэ бодлогын шийдийг 16 зэрэгт нэрэвчлэлтэйгээр олох гэж байгаа гэж санай. За тэгвэл бид нарт бол энэ 3 шийд бол 16 зэрэгт нэрэвчлэлтэйгээр дараах байдлаар олддож яах гэсэн үг. За энэ 3 шийдээс яг хөлөр 2-оос 3-ын хооронд байгаа шийдийг сонгох юм бол x3 гэдэг энэ шийд байна гэсэн. За энийг одоо нөгөө сайн тэр энэ хэрчмийн хуваах таллах хуваах аргын тусламжтайгаар яаж хайж болох вэ гэдгийг хүснэгтэлж харуулъя. За тэгэхээр ингийн тул би яг анх үгдсэн хэрчим буюу 2 3 хэрчим эдгээр цэгүүдээр байх функц утгууд маань бид нарт хэрэгтэй. За хэрчмийн дундад цэг буюу хуваалтын цэг юу хэрэгтэй. Тэр цэг дээрх функц утга хэрэгтэй. Энэ 6 мэдээлэл дээр үндэслээд хүснэгт байгуулж ашиглах гэж байгаа. За энэ 6 маань яг хөглөх хүснэгт яаж хэрчим яаж өөрчлөгдөж байна? Тэн дээр функц утга аль хэсэгтэйгээ илүү ойрлцоо байна гэдгийг тэмдгээр харуулж байгаа хэрэг. За анх функц маань 2 3 гэж төгсгөл дээр үүсэн учраас хэрчмийн дунд цэг бол 2.5 байна. Дунд цэг дээр функц маань отго дараах байдлаар олдох юм байна. За ингээд харсан чинь энэ маань хэрчмийн баруун төгсгөлийн цэг буюу f от b цэгтэй ижил тэмдэгтэй гараад ирсэн. Тэгэхээр бол энэ b хуваах нь 2 гэдэг энэ цэгийн хооронд бол яг өөрөөр 3-оос 2.5-ийн хооронд манай функц шийд оршин байхгүй байна гэсэн үг. За түр хүлээгээрэй. За тэгээд ингээд манай хуваалтын цэг маань 2.5-аас 3-ийн хооронд оршин байхгүй болсон учраас бид нарт бол дараагийн удаа 2-оос 2.5 гэдэг хэрчин дээр функц хуваатыг хайж үзэх гэж байна. За ингэхээр 2-оос 2.5 хэрчмийн дунд цэг бол 225 байна. Энэ цэг дээр функц хуваатыг бодоолоод үзсэн чинь f от a цэг дээр функц хуваатай ижил тэмдэгтэй гарсан. Тэгэхээр 2-оос 225-ийн хооронд манай хайж байгаа шиг оршин байхгүй нэг. Ингээд хасаад бид нар яг хөглөө 225-аас 2.5-ийн хооронд шийдэ хайж байгаа гэсэн. Ийм байдалтайгаар хэрчмээ шахаж авсаа бол 9 алхмын дараа бол хойлол дараах урттай хэрчин дээр бид нар функцийн шийдийг хайх боломжтой болж байна гэсэн. За гэтэл нэг зүйл байна. Тэр нь үхлээр тухайлбал ингээд хуваалт болгонд тухайлбал функцийн утгаа бид нар бодох юм шаардлага гараад ирдэг. За тухайл энийг гараар детальчлан хийх юм бол тухайлбал тэг мянганы 8-ыг 3 зэрэг төвшүүлэх үржүүлэх юм төвшүүлэх шаардлагатай гарч байна. Мэдээж энэ маань яг үхлээр жинхэнэ утга биш яг тоомсон утга байгаа учраас ингээд бодлого маань алдаатай гараад байна. Магадaltaй гэсэн. Тэгэхээр эндээс яаж сайжруулах гэхүү хэлээр бид нэг бодлого бодох процессоо илүү хялбарчлах, автоматжуулах юм шаардлагатай. Өөрөөр хэлбэл тооцоо бодох математик хичээлийн маань үр дүн бол
компьютер бодлого бодох юм шаардлагатай. За тэгэхээр бидний саяхан энэ хэрчмийг таллан хуваадаг энэ арга энийг компьютерд ойлгомжтой байдлаар дүрстэх юм алгоритм бид нарт хэрэгтэй болж байна. За бидний энэ бодлогын зорилго энэ алгоритм бол яг хэвээр ямар нэгэн нэг хувийн альгорийн тэгштгэл функц за эсвэл түүгээр илэрхийлэгдэх нэг хувийн альгорийн тэгштгэл за нэг шийдэх хайж болох тодорхой завсар за бид нарт тооцооллын хувьд шийдийг хайх тодорхой хэрэгцэл эсвэл за тооцооллын үр дүн үнэн зөв гэж хүлэн зөвшөөрөх шаардлагатайч тодорхой алдааны юм хязгаар хэрэгтэй болж байгаа. Энэ алгоритмын үр дүн бид нар юу болж авах вэ гэхээр энэ бодлогын ойролцоо шийдийг олж авах хэрэгтэй. За анх өгч байгаа нөхцөлөөр бол хэрвээ энэ f(x) функц маань хэрчмийн төгсгөлийн цэгүүд дээр хэрчмийн төгсгөлүүд дээр тэмдгийн хувь жаалгаатай утгатай байдаг бол бидний энэ арга бол ямагт шийдийг олж авах боломжтой байгаа. За яг хөглөр бид нар бол хэрчмийг талуу хуваах арга бол хэрчмийн уртыг богиносгоод богиносгоод яваад байна гэсэн үг. За тэгээ бид нар тэгвэл энэ аргаар хэзээ шийдэндээ хүрсэн олдлоо гэж үзэх бололцоотой юм байна гэхээр ер нь бол надад хуваалтын хэрчим маань хангалттай богино болох ёстой. Тэ? Өөрөөр хэлбэл хуваалтын хэрчим маань тухайн бидний сонгож байгаа наривчлалаас бага л болчих юм бол тэр хэрчим дээр байгаа дурын цаг манай шийд болох боломжтой байхгүй юу? Бид нар тодорхой наривчлалтайгаар тооцоо юу гэдэг бодит шийдээс зөрүү байхыг зөвшөөрч байгаа учраас. За тэгвэл өөрөөр бидний зорилго бол хэрчмийнхээ уртыг нөгөө энэ наривчлалын хэмжээнээс богино болтол юу гэдэг хэрчмийн уртыг богисгах ийм зорилготой юм байна. Тэгэд тэр хамгийн сүүлд гарсан үүссэн хэрчмээс дурын нэг цэгийг сонгож аваад бидний шийд гэж авч үзэх боломжтой гэсэн үг. За тэгэхээр бидний хэрчмийн маань уртуус нөгөө наривчлаас ихэл байвал бид нэр хуваах үйл явцсан хийгээд байна гэсэн үг. Ингээд хэрчмийн хуваагаад тахлаар бид нарт яг өгөхлөр шинэ хэрчмээ үүсэх буюу нөгөө хэрчим сонголтын асуудал гарч ирэн тэр нөгөө хэрчим сонгоход тавигдчихсэн нөхцөлтэй төгсгөл шинээр үүссэн цэг за анх өгсөн цэг дээр яг хэрчмийн төгсгөлийн утга тэмдгийн зөрүүтэй байвал тий нөгөө цэг маань хөдлөх ёстой тий тэгэхээр А цэгийн утга хэвээрээ Б цэгийн утга хөдлөнө тэгэхээр А цэг дээрх функц утгыг нөгөө дундад цэг дээрх функц утгаар үржүүлж байгаа хэрэг за энэ эсрэг тохиолдол яг ижил тэмдэгтэй байна гэсэн үг. Тэгвэл А цэгийг мань шилжих ёстой. За ингэж ингээд алгоритмчилсан байна. За энэ алгоритмыг ашиглаад програм бичгэд бол бидний тодорхой өгсөн даалгаврыг шийдэд бодогдсон бодогдох юм боломжтой. За түгээмэл асуулт. Ер нь энэ хэрчмийг талдаа хаагаар нэг хувьсч айлгын төгсгөлийг бүгдийг бодож болох уу? Хэрвээ энэ функц чинь А, Б хэрчмдээ тасралтгүй. За нөгөө талаас А, Б хэрчмийн төгсгөлүүд дээрх энэ функцийн утгууд эсрэг тэмдэгтэй байдгэлэн бол ямар ч наривчлалтай байсан ойролцоо шийдэг бол олдох боломжтой. За хоёрдугаар асуулт. Яг хэдэн алхмын дараа тэр наривчлал чинь хүрэх юм. Шийдийг чинь ойролцоо шийдэж чинь олж өгөх юм гэдэг асуудал байна. Тэгээд юу дараах жижигхэн тооцоо хийгээд үзье. Хуваалтын алхам бүрт хэрчим маань 2 дахин багасж байгаа. Тэгээд яг энэ алхмын дараа манай хэрчмийн урт нөгөө наривчлалаас баг болсон өөрөөр бид нар нөгөө шийдэ олох боломжтой зорилготой хүрсэн гэж үзье. Тэгвэл дараах нөхцөл биелнэ гэсэн үг. Хэрчмийн уртыг 2-ын n зэрэгт хувааж өгөхд нөгөө алдааны нэрийшлээс нь аг болсон байна гэсэн. За энийг хэлбэрт
хөргөлтийн тусламжтайгаар яг нөгөө хуваалтынхаа тоог гаргаад авчихсан байгаа хэрэг. За тэгэхээр энэ хуваалтын тоо бол хэрчмийн уут, алдааны наривчл гэдэг энэ хоёр зүйлээс бол маш их шалтгаалах нэ гэдгийг харж байна. За ингээд төрүүчийн бодлогын жишээ байна. Шийдээ бид нар бол 2-3 засвар тааж болох буюу хэрчмийн урт маань 1 байсан. Шийдээ олох наривчл маань 10-6 зэрэгт байсан. Бид нар бол 9 удаагийн хуваалтын үйлдэл хийгээд зогсоочихсон байгаа хүснэгтэн дээрээ. Тэгвэл энэ бодлогын яг зөвхөн шийдэг болоход хичнээн алхам хэрэгтэй байж вэ гэдэг яг саяын хэрчмийн урт наривчлал ашигласан том юмноос тооцж үзэх юм бол ойролцоогоор 20-с их за 21 ч юм уу те түүнээс дээш тооны удаа энэ хуваах үйлдэл хийсэн хэрчмийн тал руу хавах аргыг ашиглах юм бол бид нар бол шийдэг маш наривчлалтайгаар маш гэдгийн цааталт бодлогын нөхцөл шаардаж байгаа энэ хэмжээний наривчлалтаар шийдэг болох боломжтой байх нэ. Тэгээд энэ хүрээд энэ удагийн видео өндөрлж байна. Анхаарал тавьсан баярлалаа.